За одоо бол бидний энэ сурж байгаа навч тийм ээ болон одоо энэ улаан шүүж харагдчихжээ тий. Тэгэхээр яг энэ хэсгүүд бол тод зурагдах байхгүй юу? Цаатлын хэсгүүд чинь бүтэх юм аа. За тэгэхээр энэ зохиомжийн төв чинь энэ хоёр одоо оранж дээр төвлөрч харагдаж байгаа байхгүй. За тэгхийн тулд яах нь? Цаатлынхаа одоо энэ ногоон одоо энэ навчийг нэлийн одоо хүнд зурснаар наадлаа боорнч чинь тодорч харагдаж байгаа байхгүй. Энэ цаатлын усан үзмийг бол ингээд бүтгэрүүлэн штэ. Усан үзмийн сүүдэр ингээд тод болчихоор наадлын зохиомжийн төвчин тодорч харагдахгүй цаатлынх нь тодроо маш цохиж гарч ирээд байгаа байхгүй. Тэгэхээр яах нь? Энэ ногоон навч буюу одоо энэ оранж нь яг цаана харалтай байгаа энэ хэсгүүдэл тод байх нь шүү дээ. Тэгээ өмнө нь нөгөө зүгээр тэмдэглээд орхисон байсан юм. Жимсний гол харагдчихын тий. За энэ голоо бол нэг үүсгээ зурчаа. За тэгээд энэ нарийн деталь хэсгүүд ингэ гүцээгээд одоо энэ навчны навчин дээр туссан гэрэлс өдр за одоо тэгээд нэ деталь жижиг хэсгүүд тийм ээ бидний ингээд зураад тэгээд ингэ ишнүүдээ ингээд зураад тэгээд туснаа. За камераа өгөө зургаа харуулаарай. А энд бас нэг юм одоо энэ сүүдэр өштэй тийм ээ. Энэ оранжны сүүдэр болохоор энэ ч бүр юм цинхэр цайвар цинхэр өнгө байгаа шүү дээ. За цинхэр өнгөөрөө энэ ч бичиж өгөөрэй. Яг энэ. За цинхэр ягаа одоо rose гэсэн үгтэй. Цинхэр rose тэгээд ийшлээд ойртод одоо энэ хэсэг рүү болохоор оранж болон ногоон өнгө хайлаад ийм тод он гарсан байна шүү дээ. Тэгээд нааша болохоор ингээд энэ чи яах нь? Rose ягаа тий. За энэ чи болохоор цинхэр өнгө байгаа шүү дээ. За тэгээд цинхэр цайвар цинхэр өнгө чинь бүр энэ чинь бүтэх цагаантайгаа уусаад харагдчихээн тий. За тэгээд цагаан гээд ингээд иш ингээд уусан. Явж байгаа. За энэ усан үзэн бол бас ингэ нотон дээр нь ажилла. Сая мөнхчингийн хайгууд их хөрх харагдчихсан тий. За мөнхчин зургийн харалтаа яаж вэ? Одоо дуусч байгаа хаа тий баяр. Үтгэ курсоо зэн зураг өгчлээ. Аа. Тэгээ бүдгэрүүлсэн чи хамаагүй дээр харагдчих. Би энэ зурга авч байгаа тэр. Тий, одоо тэгээд ингэхэр чинь наадлын оранж чинь ингээд юм тод харагдаж байгаа зү, тий. За одоо энд нэг юм байх хэрэгт нилийн юм цулгуулсан л харагдаад их юм. За одоо энэ сүдри сайн хэлсэн шүү дээ, тий. Сүдрийн өнгөний үдийг ингээд нааш нь усгаад цэнхэр болгоод улаан болгоод тэгээд оранжоо ногоонтой болсон юм. Ерөнхийдөө 3 өнгийн дагнаас яваа шүү дээ. За тэгээд энэ цаатлын усан үзмийг одоо жоохон ажилчмаар л харагдаад байна да. Усан үзмийн тэр нэг сүүдэр хэсэг дээр л ажилчмаар л харагдаад байна. Одоо энэ хэсэг дээр тий. Энийг жоохон бараан болгохоор гоз. За тэгээд ийш ингэж уусгаад тэгээд бараан болгож байхдаа энэ ч бас дахиад нэг усан үзм зурж байгаа шүү дээ. Энд үзм зураад за тэгээд энэ ингэ бараан болгоод тэгээд энэ бол сүүдэр. Энэ одоо цайвар харагдаад байгаа хэсгийг бол сүүдэр гэж ойлгох нь шүү дээ тий. За энэ бараан нь бол усан үзм нь өөрөө юм байгаа шүү.
За тэгээ ерөнхийдөө ингээд ийм бараа өнгөөр ингээд зурцсан байгаа шүү. За. За, хатган цайгийнхыг харъя. Яаж вэ? Тотос цаах уу? Аа. За, тэр цаатлыг ингээд өдөрүүлсэн чи ер нь дайггүй харагдаж шээ. Тэгээд бас энэ наатлын навчаа ингээд зурцсан болохоор нөгөө тод болоод контрасттай хэсгүүч ингээд наатлтаа цохомжихоо төв болоод ингээд харагдчихж байгаа тий. За тэгээд цаатлаа ингээд угаацсан. За тэгээд наашаа сайн хэллээ шүү дээ тий. Нааша ингээд цэнхэр болоод сүдэрн цайвар цэнхэр болоод за жоохон чаншлаад ягаан болоод тэгээд дахиад дараачийн өнгө нь бол оранжо ногоонтой хойлоод тийм бараа өнгө гарч байгаа шүү. За. За за ерөөхдөө одоо усан үзмийн харагдахад усан үзмэн дээр нэг жоохон жоохон өнгө хчмөөл харагдаад байна да. За ерөөхдөө бол гайгүй төчгөл. За тэгээд тэр нэг цагаан хүрээнүүд харагдаад байна шүү. Тэр цагаан үлдээсэн тэр цааснуудаа өнгөөр дараарай за. За ингээ ерөөхдөө зураа дуусчихаа юм тий.